За сайн уу юу вэ? Хичээл ном дайж гоо. Чамд гоё юм хэлий. Нөөц уншилдаг уу? Чи нэг 100 ковидын өмнө гадны жуулчд ирээд тэгээд нэг гайд хийжсэн. Хипгээд нэг анхудаа авчихсан да. Тэр чамд ямар байсан? Тэгэхээр тэр тип чамд яаж нөлөөлсөн гэхээр чи дараачийн хүмүүстэй үйлчлэхдээ илүү профешнл, илүү аятайхан үйлчлээд ингээ явчих. Нөгөө талаас тохирч цалин дээр нэмэх нь чи үнэхээр сайн байсан болохоор чам мөнгө өгöd байгаа ч тийм. Тэгвэл чамд мөнгө урсгал талаас ашигтай. Нөгөө талдаа чамаас тэр гайд орчуулга авсан туристүүд илүү гоё үйлчлэл авчиж байгаа тийм. Хин юм ашигтай. За тэгвэл ийм юмыг Монголд үйлчлэгээний салбарт нэвтрүүлж болох уу? За тэгвэл ямар арга замаар? Над нөт төр нэг юм санаа аваад байгаа байхгүй юу? Зөөний ингээ хоолны газар одоо ингээ ороод 40,000 төгрөгөөр хоол идлээ. Тэгээд үнэхээр тэр хүн чамд ингээ сэтгэлд хүртэлчин үйлчлэлээ л тий. Тэгэнгუთ чи одоо Америк энтерт одоо юу гэдэг $100 өөрчлүүлэхээр шууд 2-оос бараг 8% ч юм уу тип өгчөж байгаа байхгүй юу? Яг тэрэн шиг ингээ бодох юм бол чи 40,000-аас шууд 5,000 төгрөгийн нэмэлт тип үлдээгээд явж чадах уу? Бас Монголын баг ихэнх хүн нэг тэрэнд бол нэг бэлэм штий. Тэгэнгუთ тэрийг яаж нэвтрүүлэх вэ гэхээр тэр хүн үнэхээр чам сэтгэлд хүртэлчин үйлчлэх юм бол нөөтийн баримтаа баярлаа гэдэг өгч болох уу? Тэгвэл яг ийм хэлбэрээр нөөтийн системээр дамжуулаад типийн соёлыг Монголд түгэж болж байгаа. За эндээс гарах давуу талууд нь юу болж байна гэхээр үйлчлэгээл юм чи одоо зөөгч өрч шавчих заа. Би нэг газар зөөгч хийжээ. Чи үйлчлүүлэгч. Орж ирлээ. Чи надаас үйлчлэгээ авлаа. Би чамд үнэхээр тултал нь үйлчлэе. Хоол амттай байна уу? Салхиудаг авах уу? Та юу уух уу? Өнөөдрийн хоол ийм байгаа. Ийм хоолтой гэл тээ. Ингээ үйлчлээ чиний сэтгэл төрөд ингээд чи надад нөөтийн баримтаа өгөөд гарах та. Тэ? Нөөтийг аваа. Гэх мэтчлэн ингээ явхад нөөтийн буцаа олголт. Улиралдаа нэг өгдөг штэ. Баргийн дундаж ресторан бол нэг сард нэг хэд нэг 10 саяын орлого бол орж байгаа штэ. Тэгээ зардлууд насагтаад хэдэн саяын ашигтай тий. Тэгээ бодоход 6.5 сая төгрөгийн нөөт сар болгон аваад ийн бодтой. Хүн зөвлөжлэн хандлаа. Улиралдаа юу гэхэд бараг 300-аас 400,000 төгрөгийг нөөтөөс авч байгаа. За тэгвэл энэ ямар ашигтай гэхээр би зөөгч миний үндсэн цалин сая 200,000 төгрөг бай заяа. Би үйлчлэгээ үнэхээр сайн хийгээд өөрөө нэмэлтээр хичээснийхэн төлөө дахиад 300-аас 400,000 төгрөг аваад миний цалин сая 600,000 болж байгаа. Манай захиралд ямар ашигтай гэхээр миний цалин нэмэхгүйгээр миний цалин нэмэгдээд байна гэсэн. Тэгэхээр чин цалин ажиллах орчин сайхан байгаа юм чинь. Би ажилдаа доктор сургалтад ажиллана. Тэгвэл миний мөнгө урсгал сайжирч. Гэхдээ энэ дэр нэг асуудал байгаа. Энэ нөтийг ер нь засгийн газар яах гэж яагаад хийгээд байна? Яагаад хийж байгаа гэхээр далд эдийн засаг гишмийг нээх гэж л хийж байгаа байхгүй. Улсын татварын систем, санхүүгийн систем бүртгэлгүй байгаа мөнгнүүдийг бүртгэлтэй болгохын тулд мөнгийг эхэлж аваад буцааж өгөөд байгаа тийм. Тэгвэл энэ дэр жишээ нь юу вэ гэхээр чи сая төгрөгийн сарын орлоготой хүн тэгсэн мөртлөө 3 сая төгрөг өгч чадаад ивэл яах вэ? Тэгэхээр чин чамд 2 сая төгрөг хаанаас орж ирээд юм гэдэг асуулт байгаа. Ялангуяа тэр 2 сая төгрөгийг чи буруу замаар олоод ивэл яах вэ? Тэрийгэ буруу замаар олсноо нуухын тулд нөөтийн баримтаа чамд үйлчилсэн хүнд өгөөд яваад ивэл яах вэ? Тэгэхээр тэр хүн асуудалтай илүү орж байгаа юм шиг тэр хүн мөнгө их зараад байгаа юм шиг харагдах гэдэг байгаа зү. Тэгэхээр чи энэ дээр засгийн газар талаасаа бол системийн жижигхэн шинжилгээх хэрэгтэй. Чи хүнд нөөтөө өгч болно. Гэхдээ чи үйлчлүүлсэн болохоор өгсөн шүү гэдгийг харуулдаг. Тэгэх юм бол энэ үйлчлэгийн салбар чинь засгийн газар далд эдийн засгийн чинь үйлчлэгээний байгууллагын яг үйлчилж байгаа хүмүүсийн цалин орлого зөвхөн үндсэн цалингаас гадна өөр мөнгө урсгал нэмэгдэнэ. Ажил олгогч талдаа ажилтныхаа цалин нэмэхгүйгээр ажилтнаа өндөр цалинтай болох боломжтой болно. Үйлчлүүлж байгаа хүмүүс илүү өндөр чанарын үйлчлэг авах боломжтой. Энд бүгднгийнх нь ярих шиг айгүй гой хамгаалагдаад үлдчихэж байгаа байхгүй. Гой бас. За тэгээ энэ дэр ихтэй яг анхаарах нэг юм юу гэхээр за чи машин авъя 150 сая төгрөгийн машин. Угаасаа тийм машин зарах гэж байгаа чи тэр хүн чамд тест угаасаа л гой үйлчлэг хэлэхтэй тий. Тэглээгээ чи тэрнийхээ нөтийг өгөхөр бас арай харин байгаа шүү дээ. Тэгвэл тэр үед яах вэ гэхээр нөтийг хувааж өгч болчих шүү дээ тий. За магадгүй нөт чи за нэг сая төгрөг өгье гэж бодоход үнэхээр сайхан үйлчлсэн юм. 100,000 төгрөгтэй дүүцэх хэмжээний нөтийн чи яав бусдын над бичиж өгчөөрэй гэд тэр хүнийг бас гоё урамшуулж болчих тий. Гэх мэтчил. Тэгэхээр энэ бол жижигхэн системийн өөрчлөлтүүд хийгээд үйлчлэгийн салбарыг улам чанаржуулах боломж өгдөг. Дараа нь бүр гоё юм ярьж өгье.